Баннерууд хордлын даваа өсчөөд буцаж явна. Цас нэг иймэрхүү л байна даа. Энэ зам мөр гаргаагүй бол сухтай юм байна өө. Энэ хэдэн санж болов? 40 санж байгаа байх тий. Хоёр төв. Салтаагаа. Багадаа бол 40 санж бол байгаа. Тэр буухад өвдөгний дээд үе. Хангалттай. Зам гаргаагүй болно. Энэ Урал 66 31 дээр зам гаргасан юм байна. Нүүдэлчин тийм. Алцаа. Одоо нь шууд наана үсрээд үз. Шууд буугаад. Зурагчингаа буруулах уу, зураглаачаа буулгах уу, дууныхаа найруулагчаа буулгах уу? Жүжигчнээ буулгах Дууны найруулагч бууж байхад цаснаас олдохгүй юм чинь. Оройц гоё гэх юм уу? Уургаа бариад буу бариасан. Уурганы нь үзүүрээс татхлаар цасан дундаас гадаад. Аа цастай шаа. Одоо хаалга онц наана бүжиглэж нас цасан да. Ерөөс энэ өгшөө энэ мөрнөөс гарвал тэгээ суугаа тий. Шууд. Амар баг. Энэ тагтаршаад ингээд бас Нааш баангар том чулуу нөгшөө. Тэр ч гайгүй газар явчихна. Яачихсан. Тэр чулуун зогсон. Саяны чулуу хөдлөгдсөн байна тий. Зэрэг чулуу хөдлөгдсөн. Гүнгү гонигтай. Ягаа бол чи минь яасан бол?